Бүгдээрээ хэлж дээг илүү залгая. Нийт Чи ихэд аан гэдэг яг би монтаж юм. За. Бай унтраач. Байна уу? Аа, байна, сайн байна уу? Баярын мэнд хүргэе. Баярлалаа. За, TV5 телевизээс залгаж байна уу? Сайн байна уу? Аа, за. За, сайн байна. Жоохон орой залгачихлаа, уучлаарай. Зүгээр шүү дээ, яг чиний утасдахыг хүлээж байлаа. Аа, за. Тэгээд харин ингэж байгаа. Би нэг live энэ хийгээд тэгээд манай зөв яриа гэдэг нэг ток шоу байдаг۔ Тэгээд хийлч дэгийн эгчийг заавал оруулаад өгөөч ээ. Үзэсгэлэнтэй бүсгүйг 2017 онд хармаар байна гэдгсэн. Тэгээд танд ер нь оролцох бодол зав цаг юу байна? За, болно. Болох уу? Тэгвэл 17 он бид хоёрын урд 365 өдөр бид хоёрын урд байна. <laughs> Тий. Та дараагийн 7 хоногийн 17 гэсэн бол аягүй хэцүү. За, 17 он гэсэн бол тэгэл ок. Ок. Тэгвэл та 17 оны хамгийн эхний зочноор орж болох уу? Үгүй, одоо би 17 оны юу? Тий. Би ч одоо нэг хадлан дараа л руу гарчих байхаа даа. Тийм үү. Дараагийн 7 хоногийн 4 дахь өдөр манайх нэвтрүүлгээ бичих юм. Та амжих болов? Үгүй, байхгүй. Тийм үү. Нэг сарын дундуур ээж болно, эсвэл 2 сар гаруй. За, тэгвэл нэг сарын дундуур би тань руу залгая тэгэх үү? За. За, тэгээ. За, баярлалаа, сайхан баярлалаа. За, баярлалаа. За. Энэ их хийлч дэгийн эгч чинь live үзээд байгаа юм шүү. Залгахыг хүлээж байлаа гэх юм. За, ингээд хийлч дэгийн бол их гоё уриалган хүлээн авлаа. 11 сарын биш, 11 сарын 1 сарын дундуур оръё гэдгсэн штэ. Тэгээд хийлч дэгийн эгч миний саналыг хүлээж авсан, маш их баяртай байна. Маш их гоё ярилцлага болно гэж би найдаж байна. Их гоё чөлөөтэй ярилцлага болох байх. За.